За ямар нэг туршилтыг нэг удаа хийхэд А үзэгдэл явагдах магадлал нь 4-1 байна. Уг туршилтыг 3 удаа хийхэд А үзэгдэл 2-оос цөөнгөө удаа буунаа гэж үгсүүлээд 2 удаа буудах юм байна тийм. За тэрийг болохоор ингэж тэмдэглэх байхгүй. Хэдүүд 3 удаа хийж байгаас К плюс 2 буух 2 бууж болно. 3 удаа буухад 3 болж болно тийм үү? Энэ хоёр магадлалыг олоод нэмнэ гэсэн үг байхгүй. За Берноуллийн томьёог байгаа шүү дээ. CN-с К гэдэг бол энийг үржих нь юу вэ? P-ийн К зэрэг нэгээс өсгөн P-ийн юу вэ? N-с өсгөн К зэрэг ийм томьёонд л орох гэсэн үг тийм. P гэдэг байгаа юм нь энэ 4-1 өгсөн байна. За энэ 3 гэж өгсөн байгаа. За тэгээ энэ юу вэ? C3-аас 2-ыг үржих нь 4-1-ийн 2 зэрэг үржих нь 4-3-ийн хэдэн зэрэг вэ? 1 зэрэг тийм. За энэ болохоор C3-аас 3-ыг үржих нь 4-1-ийн 3 зэрэг 4-3-ийн хэдэн зэрэг вэ? 1 зэрэг. Энэ хэд гардаг? Энэ нь 3 гарнаа шууд. За энийг би шууд чэйжээр өвчлээ. Доотлолтоо 64-тэй, дээдлэлтэй юу вэ? 3-тай юм болно. За энийг бас чэйжээр өвчээ. За энэ болохоор шууд 1 гарнаа. C3-аас 3 өдвөл 1 гарнаа. Энэ бол шууд 1 болчихноо. Тэгэхээр 64-ний 1 болно. За ингээд 64-ний 9, 64-ний 1 нийлэхээр хэд вэ? 64-ний 10. За хурааглаа. 32-ний